Нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан баярт өдрийн мэндийг насан багын найз Удуулдаан өргөн дэвшүүлье гэж багын найз Отгонзулаас нь гэсэн онцгой эрхэм хүндэтгэлийг зориулан уламжлалаар найз руу залгаж байна. Байна уу, сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу? Сайн, Удвал мөн үү? Мөн байна. За, Удвалдаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байна. Танд мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байлгүй яг уу. За. Хэлэх юм уу? Хэнийг гэж бодож байна? Хэл хэл. За, өөртөө үлдээчих юм уу, одоо бас буруу таачих юм болов уу? Хэлээд үзэхгүй юу? Ааха, манай ангийн хүүхэд л байх та. Хэн гэж бодож байна? Нэр нь? Ууганбаяр. За, үгүй байна. Зовход минь хажууд минь л байдаг. Зөвхөн намайг ойлгодог. Бодлоор болдоггүй хорвоод бүлээхэн хайраар намайг л төөнсөн. Бүтэлгүй бүхнийг минь зассан бүүдгэр хорвоогийн миний гэрэл. Хамтдаа байсан онцгой дурсамж, хажууд минь байгаа онцгой хүч, хамгаас хайртай нандин холбоо, найз минь чи, миний сүүдэр, намайг тоних гол түлхүүр юм шүү. Сайхан чамдаа энэ сайхан ертөнцид хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хар багаасаа л найзынхаа жаргал зовлон үргэлж хуваалцдаг, сэтгэлийн дэмэгч өргөж урамшуулж байдаг чамдан үнэхээр их баярлаж талархаж явдаг шүү. Хайртай шүү. Чамдан энэ хорвоод мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж энэ хорвоогийн бүхий л сайн сайхан бүхнийг чамдаа болон амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь хүндэтгэн өрөөн хүсье. Чи миний амьдралын найз, өтөл буурлал болтлон ханьсан нөхөрлийн найз минь гэж хүндэтгэсэн насан багын анд найз Отгонзулаас нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа насан багын найздаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, насан багын ангийн минь хүүхэд байгаа шүү. Миний найз, найздаа ч гэсэн хайртай шүү. Аа, төрсөн өдрийн мэндчилгээ дэвшүүлсэнд баярлалаа. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ найзаас нэгэн сайхан дуун цацлыг найзад минь зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Наран жаргаж одод дүгнэ. Найз минь чамдаа би шүлэг дэрэлэн байна. Тэнгэр нэргэж тэнгис сэргэсэн ч бид найзууд, хазгай гიშгээд халтирч унсан ч бид найзууд, сормуусных нь дэрвэн хангай уулын сар, хацрынх нь мандмал шаргал говийн туяа, сэтгэлийнх нь дэлбэрэл уудам талын сэвшээ найздаа. Төрсөн өдрийн баярын мэнд хүндэтгэл бахархал багын анд минь. Урд шөнийн Инээж явахдаа миний найз ирж яваа зовлонг хөөчихдөг юм аа. Ивээж хайрлахдаа миний найз эрен мохсон зоригийг хурцалчихдаг юм. Алсан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн он цаг билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хийморь жаргалаар ерөөлөөр дүүрэн яваарай. Дуулж суухдаа миний найз дурсамж хөрвөөж жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөө миний найз нар мандааж сэтгэл цэлмээдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужим хорвоод гэгээ нэмдэг юм аа. Болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн мандаш. Бүтээнэ гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлэн яваарай. Гэгээлэг найз чамдаа би бүхнээс илүү хайртай шүү. Чи миний амьдралын бахархал. За, энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд ерөөн хүсье. Дандаа харсандан гэрэл цацруулан инээмсэглэн бишээж яваарай. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлалаарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг найзын хүндэтгэн дээдэлд зориулсан насан багын анд найзд нь болон түүний гэр бүл амьдралд нь ард ертөнцөд байж болох хамгийн нандин тансаг жаргал бүхнийг ерөөн хүсье.